Чохой шатаргаар шуурхай урд нь өрөөсөө оргиц мэдээлэл хөтлөж байна. Яагаад одоо файл үхэн? Миний хоол шатар зэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Ордын их таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээ айд өгөхөд бол хөөрч байна гэдэг. Үзэгч та бүхний арайн амраамгланг айлтгая. Чухлыг шударгаар шурхах хүргэн өрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйлдвэрлэлийн мэдээ мэдээлэлд анхаарлаа хандуулна. Замын цагдаагийн тасгаас улсын хэмжээнд зохион байгуулж байгаа мотоцикл болон автожааны автомашины бүрэн бүтэн байдал ачаа тээвэрлэлт гэсэн нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Арга хэмжээ 4-р сарын 1-ээс 5-р сарын 21 хүртэл үргэлжлэх юм. Өнөөдрийн байдлаар Орхон аймаг 103.6 мянган хүн амтай 26,561 тээврийн хэрэгсэлтэй, үүнээс 20,681 буюу 77.8% нь суудлын автомашин, 4,948 буюу 18.6% нь ачааны автомашин, 1,126 буюу 4.2% нь механизм, 730 буюу 2.7%-ийг мотоцикл эзлэж байна. Мотоциклтэй үүдэлтэй зам тээврийн осол бурахгүй байна. Манай аймагт мотоциклтэй зам тээврийн осол 3 бүртгэгдсэн байна. Шалтгааны хамгаалах малгай өмсөөгүй арьс сохтуурал ундаа хэрэгсэн үед жолоо барьснаас болсон байна. Иргэдийнхэн гаргаж байгаа зөрчлийн хувьд мотоцикл барих анхны үнэлэхгүй улсын дугааргүй гих зэрэг зөрчлүүд илэрсэн байна. Арга хэмжээний үеэр 12 иргэнийг А ангиллын үнэлэхгүй замын хөдөлгөөнд оролцсныг сануулга өгч А ангиллын үнэлэхээ олгож улсын дугаартай болох ажлыг хийжээ. Замын жилийн тасгаас одоо улсын хэмжээ зөвхөн байгуулж байгаа мотоцикл болон ачааны автомашины бүрэн бүтэн байдал ажил ачаа тээвэрлэлт гэсэн нэг цаг арга хэмжээнүүд зөвхөн байгуулж байна. Тийм учраас одоо манай иргэд жолооч нар одоо замын хөдөлгөөнд тусдаа замын хөдөлгөөнийг хөдөлж хөдөлгөөнд оролцох шаардлагатай. А мотоциклтэй одоо үлдэж байгаа зам тэрээ ос улсын хэмжээнд өссөн байгаа өнөх мөн зүйлтэй. Тийм учраас одоо манай иргэд маань одоо мотоцикл одоо замын хөдөлгөөнд оролцохдоо хамгаалтын малгайг өмсөж хэрэгжүүлэх, а мөн одоо тухайн одоо тээврийн эсэлт одоо тохирсон анхны үнэлгээтэй байх шаардлагатай байна. За ачааны автомашинтай холбоотой гэх юм бол одоо дулааны хөлөлт гэсэнтэй холбогдлон газар гисч байгаа учраас одоо хүн таацсан тээврийн хэсэлт одоо хязгаарлал тогтоосон байгаа. Тийм учраас одоо манай жолооч иргэд маань одоо хүн таацсан зин тээврийн хэсэлт хөдөлгөөнд оролцохдоо жин тоон хэтгүүлэхгүй байх одоо тогтоосон хэмжээнд одоо жин тоонтой явах тийм шаардлага биелүүлэх хэрэгтэй байна. Одоо үүнтэй холбоотойгоор одоо замын сэтгэгийн тасгаас мэдээлэл хэмжүүлэх хөх зорилгоор зөвшөөрлийн тухай хуулийн заалт Монгол Улсын стандарт зэрэгээр одоо тусгаалan бэлдсэн санамж хэмжүүлэлгийг одоо жолооч нарт одоо хэвлэн тарааж илчилж байна. Тийм учраас манай жолооч нар одоо бас замын хөдөлгөөндөө сорилттой оролцох шаардлагатай байна. Дулааны үйлдвэрлэл ирж байгаатай холбогдлон хүн даацсан болон ачааны автомашин нь ачаа тээвэрлэлтэндээ жин тоон хэтрүүлэхгүй нормын жин тоонтой стандартын дагуу тээвэрлэж замын хөдөлгөөнд соёлтой оролцохыг замын цагдаагийн газраас сэрэмжлүүлж байна. Том аврын автомашин нь жин тоон хэтрүүлснээс автозамын эвдрэл гэмтэл үүсгэх шалтгаан болдог байна. Манай аймагт өдөр тундчаар 10,000 гаруй автомашин замын хөдөлгөөнд оролцдог гэжээ. Гэр хорооллын эцэст байрлах нэг цохны үйлчилгээний газар байгаль орчин аялал зуучлалын салбарын байгууллагуудтай нээлттэй хаалганы үдрлэгийг өнөөдөр гэр хорооллын иргэдийн дунд зохион байгууллаа. Байгаль хамгаалах хаврын сарын аяны хүрээнд хандлага өөрчлөлийг бидний оролцоо гэсэн өрөндөр сарын аян өрнөж байна. Тус нээлт алганы өдөр байгаль орчин аялал зуучлалын газар Сундундын айнг, Сэлэн голын сав газар ус цагаур орчны шинжилгээний төв оролцож байна. Байгаль орчин аялал зуучлалын газраас иргэдэд байгаль орчны бодлого хууль тогтоомж үйл ажиллагааны чиглэлээр иргэдэд мэдээлэл хүргэлээ. За манай байгууллага бол иргэдэд бол байгаль орчны бодлого, хууль тогтоомж, байгаль орчны чиглэлээр хийж байгаа үйл ажиллагааны чиглэлээр иргэдэд мэдээлэлүүд өгч байна. Жишээ нь одоо 5 сарын 4-өөс эхлээд бүхний төр мод төрх ажлыг үргэлжлэн бодлоо бол бас зохион байгуулагдана. За энэ чиглэлээр бас иргэд мод төрх, заавар заавчлага авах
ажлуудыг бас иргэдэд сурталчлах ажлуудыг бас зохион байгуулалт ажиллаж байна. Дээрээс нь одоо хаврын сарын ажиллагаа хүрээнд эзэнгүүд үргэ хог айдлын зөвлөгөөний ажлуудыг бид нэрс зохион байгуулалт ажиллаж байна. Энэ чиглэлээр иргэд бас хог айдлыг англи ялах чиглэлээр бас сурталчлагын чиглэлээр бас иргэдэд мэдээлэл өгч ажиллаж байна. Байгаль орчин айл жуулчлалын газраас гэр хорооллын иргэдэд усны хэрэглээгээ хянах, хог хаягдлаа ангилан ялгах, мод тарих заавар, сайжруулсан нөхөн жорлон, хуурайшуулах жорлон Монгол гэр байшин суудлыг дулаалах зөвлөмж өгч ажиллаж байна. 4 сарын 5-аас 5 сарын 15-ны хооронд хандлага өөрчлөлийг бидний оролцоо уриатай байгаль хамгаалал хаврын сарын айныг аймгийн хэмжээнд зохион байгуулалт явуулж байгаа. За энэ ажлын хүрээнд бол зохион байгуулалт сургалт сурчлагын чиглэлээр 10 гаруй ажлыг төлөвлөлөөд батлуулаад иргэд рүү хандаад амтсан ажлуудыг зохион байгуулалт явуулж байгаа. За энэ ажлын маань хүрээнд бол энэ нээлттэй хаалганы маань үдрлэг зохион байгуулагдаж байгаа. За бид нэр гол нь уриатайгаа холбогдуулаад ер нь бол хандлага өөрчлөхөд ялангуяа манай гэр хорооллын багийн иргэдийн оролцоо маш чухал юм аа. Ашаанда мод тарих те усаа яаж химэх үү нөхөн 0 стандартэд нийцсэн ариун цэрийн байгууламжийг яаж барьж байгуулах уу гэдэг юм уу оршны бохирдлыг бууруулахд одоо гэр хорооллын иргэдийн оролцоо маш чухал байгаа. Тийм учраас бид нэр одоо иргэд рүүгээ хандаад яг энэ гэр хорооллынхаа нэгдсэн байр нэрж нөхө өдөрлөгийг зохион байгуулж байгаа. Ус цаагуур орчны шинжилгээний төвийн байгаль орчны лабораториас иргэдийн ус хөрсийг шинжилгээнд үн төлбөргүй хийж иргэдийн ундын усыг шинжилгээнд хамруулж байгаа бөгөөд хөрсний хувьд заасан цэг дээр очиж дээж авч ажлын 5 өдөр шинжилгээний хариуг гаргаж ажиллаж байна. Мөн ус цаагуур орчны шинжилгээний төвөөс ойрын 5 өдрийн цаг агаарын мэдээллийг хүргэсэн юм. 27-28-наас 29-ний шилжих шүн 29-нд хурд тунтас орно. Энэ үеэр салхи ширүүлсэн шөндөө тгээс 5 градус хүтэн өдөртөө 11-с 17 градус дулаа. Хурд тунтас орох үеэр шөндөө 3-аас 8 градус хүтэн өдөртөө 7-оос 12 градус дулаа. Хураашилт 3-р зэрэгт аюулын хэмжээнд хүрснийг мэдээлсэн юм. Манайх болохоор байгаль орчны лаборатори байгаль дээр урсж байгаа усны шинжилгээ хийдэг. Манай хөтөлбөрийн дагуу бол урт булаг хамгийн гол Эрдэнэ дотын цэвэрлэх байгууламжуудад шинжилгээ хийдэг. За өнөөдрийн арга хэмжээнд болохоор ер нь цэцэрлэгүүд галтгоонд ашиглаж байгаа болон угаалт уртаа хэрглэж байгаа тийм уснуудыг авчирж өгч байгаа. Айлууд хутгийн ус болон яг өнөөдөр ухаал ундаа хэрглэж байгаа ундны усаа бас авчирж шинжилгээ хийлгэж тэгээд ерөнхийдөө наривчлсан шинжилгээг шаардлагатай байгаа учраас 5 хоногийн дараа наривчлсан мэдээ хүмүүст одоо дуудаж суцаар дуудаж шилгээний хариу хүргүүлэхээр ажиллаж байна. Цэлэн голын сав газрын цахиргаа нь үйл ажиллагаанда усны тухай, хот суурь усны хангамж, ариутгах, татургийн ашиглалтын тухай, ус бохирдуулсны төлбөрийн тухай, байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай, хууль болон бусад хуулиуд тэдгэрийн нийцүүлэн гаргасан дүрм журам тогтоол шийдвэрийг мөрдөж хэрэгжүүлж ажиллаж байна. Монгол Улсын их сургуулийн оюутан төгсөгчдийн хилтэс эсэлтийн бүртгэлийн хилцээс Монгол Улсын их сургуулийн орхон сургуульд өнөөдөр ажиллалаа. Энэ үеэр Монгол Улсын их сургуулийн шилэг 60 гаруй оюутан, Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн оюутан, ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдад урлагийн тоглолт номер үзүүлсэн юм. Монгол Улсын их сургууль нь бүрэлдэхүүн 5 сургууль, орон нутгийн дахь харьяалын 2 сургууль, үндэсний статустай 3 хүрээлэн, судалгааны бусад нэгжүүдтэй бакалавр, магистр, докторийн төвшөнд оюутнуудаа бэлтгэн гаргадаг. Монгол Улсын их сургууль нь эсэлтийг цахимаар бүртгээд 7 жилд болж байгаа бөгөөд манай аймагт ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдад мэрэгчлээ сонгон суралцах талаар мэдээллийг өгч ажиллаж байна. Сургуулийн оюутан төгсөгчийн хилтэс, за эсэлт бүртгэлийн хилцээс өнөөдөр Эрдэнэ сургууль дээр хурж ирээд ингээд Эрдэнэ хотод ажиллаж байна. Тэгээд манай хоёр хилцсийн гол өнөөдөр энд зорж ирж ажиллаж байгаа гол зорилгонууд нэгдүгээр оюутан төгсөгчийн хилцсийн үйл ажиллагаа маань Эрдэнэ салбарынхаа оюутнууд руу чиглээд оюутны хөгжил үйлчлэгээний чиглэлийнхээ ажлуудыг танилцуулах, оюутнуудынхаа одоо сурч боловсрох, таатай орчныг бүрдүүлэхэд үзүүлдэг бүх төрлийн үйлчлэгээнүүдэд танилцуулах гол зорилготой байлаа. За эсэлт бүртгэлийн хилцээх маань бол одоо орон даяар ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар анги төгсөгчдийн өмнө бол одоо сургуулаа сонгох чухал одоо юм сонголтын үе болсон учраас Монгол Улсын их сургуулийн эсэлтийн сурчлагын ажлыг одоо Эрдэнэ хотод хийхээр ингээ хүрэлцэн ирсэн байна. Тэгээд бид бүхэн мөн ингэж ирэхдээ Монгол Улсын их сургуулийн оюутан залуучуудынхаа шилдэг одоо үзүүлбэрүүдийн тоглолтыг авч ирж
За мөн энэ ерөнхий боловсролын сургуульд төгсөгч оюутнууд юу сурагчид за мөн Эрдэнэ сургуулийнхаа оюутнуудад зориулсан тоглохоор бас одоо ийм 60 гаруй оюутны бүрэлдэхүүнтэй концерттэй бол хүрэлцэн ирээд байна. Өнөөдрийн үйл ажиллагаа бол Монгол улсын их сургууль тэгээд тэрний бүрэлдэхүүн салбар сургуулиудын одоо нэслэлтийн хөтөлбөрийн танилцуулга нээлттэй хаалганы өдөр болж байгаа. За энэ дөрөлт хозрог Монгол улсын их сургуулийн 5 бүрэлдэхүүн сургуулийн танилцуулгыг хийхээр МУС-ийн одоо нэслэлт төгсөлтийн аалам хилтэс тэгээд оюутны төгсөгчийн хилтэс гээд энэ хилцүүд болон Монгол улсын их сургуулийн Эрдэнэ сургуулийн хамт олон маань өнөөдөр нийлтийн хаалганыхаа өдөрт өдрлөгийг зохион байгуулж байгаа маа. Тэгэд энэ өдрлөгөр бол Монгол улсын их сургууль дээр хэрэгжиж байгаа бакалаврын болон магистрийн докторийн түвшний сургалтын хөтөлбөрийн танилцуулга мөн Монгол улсын их сургуульд одоо эсгэд хэрхэн ямар жамаар эсхийн цахим онлайн бүртгэлд одоо ямар жамаар бүртгүүлэхээ за мөн Монгол улсын их сургуульд эсэн орсноро ямар одоо давуу талууд байгаа юм их мэдлэгийн энэ танилцуулгыг тухай бүрд нь хийгээд тэгээ бас мэдээж одоо Монгол улсын их сургуулийн оюутуудын одоо урлагийн их наадмын шилдэг гала тоглолтын бас одоо баг бүрэлдэхүүнтэй ирсэн ийм үйл ажиллагаа явагдаж байна. Энэ болохоор одоо Эрдэнэт Монгол улсын одоо Эрдэнэсээр угсан Эрдэнтийн хотын маань тий одоо нийт одоо дүн сургууль ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийнхан болон тэнд тэдний одоо багш нар эцэг эхчүүд чигсэн ийм үйл ажиллагаа болж байгаа маа. Тэгээ энэ дээрээс бол Монгол улсын их сургуульд ирсэн суралцах бүхэл танилцуулга мэдээлэл лавлгаа бүх зүйлийг нэг дороос авах боломж бол орон нутгийн нийлэлтэд болж байгаагаар их давуу талтай. Урд нь бол яг манай Эрдэнэ сургуульд ангаараа нийлэлт хаалганы өдрөлөг зохион байгуулдаг гэсэн бол энэ удаад болохоор зэрэг Монгол улсын их сургууль гэсэн төвтэйгээ хамтраад одоо 5 бүрэлдэхүүн болон салбарынхаа хувьд зохицуулын танилцуулга болон одоо Монгол улсын их сургуулийн давуу талуудыг одоо танилцуулж байгаа ийм онцгой үйл ажиллагаа болж байна. Монгол улсын их сургууль Эрдэнэт сургууль нь энэ жилээс төв салбар сургуультайгаа хамтран хоёр дээр нэмэгдэн хоёр хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж эхэллээ. Хөтөлбөрийн хүрээнд олон улсын харилцаа, ойн аж ахуй, хүрээлэн буй орчин, судлал мэрэгжлээс суралцах үүд хаалга нэгдэж байгаа юм а. Хоёр дээр нэмэгдэн хоёр хамтарсан хөтөлбөр нь эхний 2 жил буюу 1-2 дугаар төвшөнд Эрдэнэт сургуульд суралцаж тухайн хөтөлбөрийн ерөнхий суур болон мэрэгжлийн суур хичээлүүдийг судлан сүүлийн 2 жил буюу 3-4 дугаар төвшөнд Олон улсын харилцааны сургууль хэрэглээний шинжилгээ ухаан инженерчлэлийн сургуульд Улаанбаатар хотод үргэлжлүүлэн суралцаж мэрэгжлийн хичээлүүдийг судлан Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны бакалавр, ойн аж ахуйн бакалавр, хүрээлэн буй орчин судлалын бакалаврын дипломыг гардан авах үүд хаалга нэгдэж байна. Жил бүрийн хавар зохион байгуулагддаг Эрдэнтийн бал 2019 Бүжийн тэмцээн энэ жилдээ 25 жилийнхэн ойг тэмдэглэн өнгөрүүлж байна. Эрдэнэт хотод бүжгийн спортыг 25 жил хөгжүүлж ирсэн тус наадам амжилттай үргэлжилж байна. Эрдэнэтийн бал 2019 бүжгийн тэмцээн нь энэ жил 25 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа юм. Эрдэнэт хотын бүжгийн хөгжлийг 25 дахь жилдээ бичилцэж 25 жилийн туршид бүжгийн спортын тамирчид бүжигчдийг бэлтгэн гаргасан байдаг. Уг тэмцээн нь энэ жилийн хувьд шүүлтэнд бүжгийн спортын олон улсын дүрм журмыг нэвтрүүлж журмын дагуу шүүлт хийгдэж байгаа гэдгийг онцлсан юм. Эрдэнэтийн бал бүжгийн тэмцээн 25 жилийн туршид тасралтгүй зохион байгуулагдсанаар эрдэнэтчүүддээ 20 төрлийн бүжгийг түгээж чадсанаас гадна 25 жилийн хугацаанд нийт 400 гаруй хамтлаг 30 гаруй мянган сонирхогч бүжигчид Эрдэнтийн 250 гаруй мянган үзэгчид уг наадмыг үзсэн байгааг зохион байгуулагчдын зүгээс дурдлаа. 5 дугаар цэцэрлэгийн хөрсөн хамтлагийн өдөрдсөн баг шодхон тэнгэр 10 дугаар цэцэрлэгийн бас 25 жилийнхээ хугацаанд бүжгийн спортыг яг олон улсын дүрмөрөөр оруулж ирэх гэж ингэж оролдсон. Оролдлого маань талаар болсонгүй. Өнөөдөр одоо сургууль сэргийн хүүхдүүд маань мөн ажилчид одоо тий насан туршид маань бүжгийн одоо спорт гэж юу гэдэг юм бэ те энд олон улсын дүрм яг үнэхээр үйлчилдэггүй яг ийм үед бид нар ямар одоо хөдөлгөөнийг ямар хувцастай ямар хөвшөнтэй хийх ёстой вэ гэдэг ийм сайхан анхны мэдлэгийг бас олж авчээ гэж ингэж дүгнэж байгаа мөн одоо бас энэ бүжгийн спорт бүжгийн урлагаар одоо дамжиж маш олон сайхан эрдэнтийн үзэгчд бий болсон байна энэ бол яхан аргагүй бас бахархууштай сайхан одоо амжилт хатамд бол шилүүл одоо 78 настай дүүргээгээд одоо багш маань 35 дахь жилдээ бүжгэрж байна. За 4 настай бяцхан аяаснууд байна. 82 настай хүн одоо манай мөнхийн залуу нас нэг хамтлаг бүжгэрж байна. Ингээд үзэхээр ерөөсөө дотроо бол 4 наснаас 82 насны хооронд манай Эрдэнэт хотод одоо бүжгийн спорт төгсөж байна. За одоо цаашд бол яг бид нэр 2020 он гэхэд
ер нь бүжгийн урлагийг цэвэр бүжгийн спорт руу ойртуулах. Багш одоо тасалж уулагчдыг сайн бэлтгэх. А мөн одоо бүжгийн спортоор бүжгийн урлагаар дамжиж бас одоо хүүхэд багшуудад гоё бие биенээ хайрлах, хөндлөх тэ энэ бүх хэмээг ойлгуулах асуудлыг бол өшөө айгүй гоо шин шатанд гаргаж ийнэ гэж ингэж бодчих. Манай Эрдэнэ үйлдвэрийн баялаг бүтээгч залуучууд энэ Эрдэнэтийн баал тэмцээнд жил бүр идэвхтэй сайн бэлдэж оролцдог. Манай одоо цехүүд бас энд үйлдвэрийн цехийн удирдлага маструуд бас залуучуудаа ажлыг нь зохицуулж энэ уралдаан тэмцээнд бэлтгэл сургуулилтыг нь хангаж тэмцээнд ингэж оролцдог. Баал 2019 бас одоо уралдаанд манай Эрдэнэ үйлдвэрийн ийм одоо 8 юу цехийн 3 баг одоо оролцож байна. За юуны өмнө Эрдэнэтийн баал Хаврын баяр 2019 тэмцээнийг шүүх болсон та таатай байна. Тэгээд оролцогчдын маань хувьд гэхээр маш олон хүнийг хамарсан. А Эрдэнэтийн бүжигчд бол үнэхээр явж байгаа төвшингээрээ бол нийтээрээ одоо дээшлж байгаа бас нэг том хот байгаа. Тэгээд яг бүжигчдийн төвшний хувьд ярил бас ерөнхийдөө маш сайн хөгжингүүл явж байгаа. Гурхач сайн орны их таар их танхим битүү бай. Өнөөдөр Эрдэнэтийн баал бүжгийн тэмцээнд оролцдог бүжигчдийн ур чадвар өснө нэмэгдэхийн зэрэгцээ энэхүү тэмцээнд бисон бүжигчдэд бэлтгэн оролцуулдаг цэцэрлэгийн насны дуу хөгжмийн багш нарын чадвар бүжгийн техникийн талдаа нэмэгдэж байгаа гэж дүгнэлсэн бол тус тэмцээнийг Монголын бүжгийн спортын холбооноос олон улсын хэмжээний шүүгчд шүүн явуулсан юм. Энэ 25 жилийн хугацаанд ургачийн соёлын ордонтой хамтран зохион байгуулагдсан энэхүү тэмцээнд Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын ургачийн залуучуудын төлөөлөл Ахмад бүжигчд гээд нас насны ангилалд зохион байгуулагдсан ба энэ жилийн хувьд 30 хамтлагийн нийт 520 бүжигчд ур чадвараараа өрсөлдлөө. За бид нэр улсын болон энэ хотын тэмцээнд одоо 3-4 дахь удаагаар орж ийн. Тэгээ өнөөдөр энэ хамрын баярт маргааш сурах таврын баярт өнөөдөр энэ нээлт ажиллагаанд оролцох гэж ирж байна. Бид нар бол одоо улсад явж исэн энэ юуныхаа аймгийнхаа тэмцээнд удаа дараалсан галт мөнгө медалуудыг авч исэн. Олон жил бичгэсэн бид нэр дээр хамтлагаараа 10 жил бичгэлж байгаа бид. Аа, 5 жилийн хамтлаг нь 5 жилийн өмнө 5 ам цэгээс бүрдэж орж ирсэн. Гэтэл энэ жил болохоор арай өөрчлөгдсөн байгаа. Тэгээд анх удаа ойлын цэх нь нэмэгдээд 5 цал хамтлаг болоод орж байгаа. За, өмнө орхотой 2014 онд алтан медаль авч ирсэн. 16 онд бас алтан медаль авч цомын эзэн болж ирсэн байгаа. Айгуу гой гар нэрж аж. За, бид нар медаль авнаа. 25 жилийн хугацаанд амжилттай зохион байгуулагдж ирсэн Эрдэнэтийн баал тэмцээний гала тоглолт энэ сарын 27-ны өдөр Хангарт Паласт энэ жилийн аваргуудаа шалгаруулах юм. Цагдаагийн бэлтгэлийн цагдаа зохицуулагч ахлагч одоо баяр ойлын цахи ойлдэр оргилцааг мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжилж байна. Улаанбаатар хотоос Монголын зүүн бийлгийн холбооны зүүн бийлэгч Арт төмний Гаяат Шүрэнцгэр Роза манай аймагт ард иргэдтэй сургалт семинар хийхээр хүрэлцэн ирээд байна. Сургалт семинар энэ сарын 28-нд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд 13 цагт болно. Үн 10,000 төгрөг. Монголын зүүн бийлгийн холбооны зүүн бийлэгч Роза нь хүзрээр болон шууд харц цусаар толоор дамжуулан үздэг. Зүүн бийлэгч Розагийн зүүн бийлгийн авяас чадвар нь хүүхэд байхаасаа илэрсэн. Зүүн бийлэгч Розагийн зүүн бийлгийн аяас чадвар нь хүүхэд байхаасаа илэрсэн. Тэрээр харийн болон цагааны талын цан үл хийдэг. Зүүн бийлэгч нь одоогоор 13 шавьтай бөгөөд Монголын зүүн бийлгийн дулаанчдын нэвтрүүлэгт шав ануу дарын оролцож дид барьж шалгарч байсан. Би Улаанбаатар хотоос ирсэн. Намайг Роза гэдэг. Би одоо Монголын зүүн бийлэгчдийн нэлээд томоохон холбооны одоо зүүн бийлэгч гишүүн. Тэгээд энэ чинь Эрдэнэтийн ард түмэнтэй уулзах гад ирсэн. Энд одоо бүтэн сая өдөр Эрдэнэтийн одоо ард түмэнтэй нэг өдрийн семинар хийхээр хүрэлцэн ирээд байна. За, ерөнхийдөө хүний ажил амьдрал одоо тэгээд гэрийн орчны энерги цэвэрлэх, мөнгө дуудах, хүүхэд амнах, шивнэх, ширлэх гэд тэгээд дээрэс нь лагны энерги, биеийн энерги яаж цэвэрлэх үгэл ярилт маш олон зүйл байгаа л да. Энэ талаар мэдээлэх. Монголын зүүн бийлгийн холбооны зүүн бийлэгч Арт төмний Гаяат Розон цэцэг зочил буудалд байрлаж байгаа бөгөөд 89-71-53 дугаар толбогдсон цаг авч үзүүлж байна. Иргэд сүсэгтэн олон та бүхнийг лекцэнд хүрэлцэн ирэхийг урьж байна.
Дэлхийн чанартай брендийг Эрдэнэт хоттой албан ёсоор борлуулдаг нарангийн салбар дэлгүүрт Америк хүнсний бүтээгдэхүүн худалдаалагдаж эхэллээ. Хүнсний найрлаганд илүү химийн бодис агуулагдаагүй учраас эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй, за мөн өвчин намдаах наалт, тос зэргийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд худалдагдаж байна. Манай дэлгүүр нь та бүхэндээ дэлхийн алдарт гоо сайхны брэндүүд болох Evolodermin, Enchanter, Ramana, Elcos, Gatkansдаг гих мэт нүүр арчилгаа, бие арчилгаа, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг билээ. Манай дэлгүүр нь герман хүнс ахуй оруулж ирдэг байсан бол хэрэглэгчдийн хүсэлт хэрэгцээнд нийцүүлэн та бүхэндээ Америк хүнсний бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг боллоо. Үүнд болохоор манайх 100% алюминий жүүс мөн Аризоно гих мэт ундаануудыг оруулж ирдэг бол хүүхэд багчуудын дуртай гүзээлцгэнтэй ундаа, за мөн копийн дуртай хэрэглэгчдийн хүсэлт нийцүүлэн 3-4 төрлийн нунтаг копинуудыг оруулж ирж байгаа. Тиймээс та бүхэндээ манай дэлгүүрээр өргөнөөр ирж үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. За мөн герман улсаас оруулж ирдэг хүнсний бүтээгдэхүүн төрлөө ариун болгож, амтд шоколад, цэвэр хар кофе, самартай гаата, өрлөн чихэр, жигнэмэг уушиг, бөөр, ходоод, ханиадны, эрүүл мэндийн цайнуудыг худалдаалж байна. Хамгийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг та нарангийн албан ёсны борлуулагч дэлгүүрээс худалдаа аваарай. Хаяг чөлөөт уран бүтээлийн NBHT дэлгүүр юм өдөнд байрлаж байна. Техник сэтгэлтэн үлдээ дурсамж бэлгийн карт. Нинтендогийн хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үтсэн байдаг. Зураг химээх Нинтендо дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макспото студ ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгох мэдэхгүй байгаа бол Макспото студийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүдэр шинэ шилэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг тольдон буулгаж бид бэлгэлэх болно. Бэлэг бэлгийн дэд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлэгч танд зориулсан бүтээв. Манай хаяг номинлив эзэн байр Макспото студ. Эрхэмсэг гоо сайхны сэтгэлтэн үлдээх дурсамж бэлгийн карт. Тэг шидргаа шурхаа хүргэнэрэтэй оргилцаг мэдээллийг хөтөлбөр өнөөдөр орхон аймагт болсон үйл явдлын мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Мэдээллийг хөтөлбөрт анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөд ус цаагуур орчин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээ хүргэе.